My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 10 Батсайхны Минжин. Дэрэгтэн байгаа аз жаргалал ингээл хайгаал олохгүй сарнаал салаал ингээл аюу хэм янз янзын төрөл жанрын амьдрал байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дуул ерөөсөө бүхлээрээ л хосуудын амьдралыг л өгүүлчих. Гуй нэг юм бара зүрхэнд шивэрсэж сэтгэлч номорт андал дулаца. Миний хувьд бол их таалагдлаа. Өстой гоё дууллаа. Үнэхээр одоо яг хин нэгэн байсангүй яг чи өөрөө байж чадлаа гэж би яг тийм мэдрэмж авлаа. Тий, үнэхээр сайхан дууллаа. Би чамаг өөлмөргүй байна. Зүгээр амжилт төсмөр байна. Үнэхээр энэ супер дууллаа. Тий, ариун агч. За, тэгээд амжилт төсөн үнэхээр гоё юм. А тэгээд нэрэ тайсны соёл энэ хувцлалт тий энэ үс царай үнэхээр супер гоё харагдчихээн. Тэгээд хоёрдугаар үйлэр бүр супер менжинг хүлээж авна шүү. Баярлалаа. Тийм, би ерөөсөө одоо уралдаан тэмцээнд оролцож байгаагүй, шоу болж байгаа, 4 жил нэг удаа зохион байгуулагддаг гэдгийг мэдчихсэн. Тэгэл ер нь за би энд л оролцох хэрэгтэй юм байна. Мишель орё л гэж бодсон. Миний хувьд айгүй гоё тэм дончтой дууллаа. Айгүй тэм дончтой. Тэгээд хоолоогоо ингээд нөгөө нэг өөрөө ингээд удирдах байгаа чадварч айгүй таалагдлаа. Гоё мэдрэмжтэй дуулж байна. Их таалагдлаа. Их гоё юм. R&B гэхээр л одоо ингээд бүгдээр ингээд мөржилгээ ажилтдаг шүү дээ тий. Тэххгүй яг Монгол аялгыг ин үлдээгээд пентатоник аялгыг ин үлдээсэн мөртлөө орчин үеийн тэр нуглаанууд байлаа. Цэндрэт хоёр ярилцж байгаа. Минжингээ сонгож байна. Баяр хүргэе, надад бол их сайхан санагдлаа. Сайхан байлаа, үнэхээр сайхан дууллаа. Маш сайхан дуулж байна, баяр хүргэе. Энэ дуу нөгөө эзний олон гэдэг шиг, өстө эзний олж дээ, нүдээ олж дээ, тий. Энэ бол үнэхээр гоёд байна. Амар мэндэ, сар шиндэ, сайхан шиндэ. Амар байна. My voice. Үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 10 Батсайхны Минжин.